Soğutusu da çok ünlü. Тааваа. За их маш хүнд үед энэ засгийн газар байгуулагч. Энд нэг бас олдоо харж байгаа юм бол мэрэгжлийн талын хүмүүс энд их төвлөлтөж орж, төвлөлтөөр орж ирж байгаа юм. Урд өмнө байгаагүй, улс төрчд маш их орж ирдэг байсан. Одоо бол дандаа мэрэгжлийн чиглэлийн хүмүүс орж ирж байгаа нь их олдоо байна гэж ингэж харж байна. Өнөөдөр Монгол улсын төсөвийг энэ хамгийн сүүлийн мэдээлэл 1.2 их найдвараар тасарч байгаа гэж. Нийгмийн шинж чанартаа маш их олон асуудлуудыг одоо бид нар шийдчихсэн. За энэээс боцох арга бол байхгүй. За ингээд тооцоод үзэхээр маш их хүнд одоо тийм ялангуяа одоо энэ орлого талдаа маш их хүнд ийм нөхцөл байдал үүссэн байна л да. Төсвийн дотголыг бол гинж таарна. Тодтоглоор барахгүй тэгээд цаашдаа маш их олон арга хэмжээнүүдийг авах ийм шаардлага бол үүссэн байна. Дэлхийн эдийн засгийн байдал ч гэсэн маш хүнд. 6 дугаар сард одоо дэлхийн эдийн засгийн дэлхийн магнаас нийтлсэн дэлхийн эдийн засгийн төлөв тайланд дэлхийн эдийн засаг 5.2 хувиар буурах ийм төлөвийг зарлсан байна. Монгол улс бол дэлхийн эдийн засгийн нэг хэсэг шүү дээ. Жижиг нэг хэсэг. Хөгжсөн орнуудын эдийн засаг дэлхийн 2 дугаар дайнаас хойш хамгийн гүнзгий уналтад тулах хүлээлттэй байна. А хөгжиж буй орнуудын хувьд бол хөгжиж буй орнуудын эдийн засаг сүүлийн 60 жилд анхудаага агшихаар багч гисэн дандаа өсч байна. Ингэж одоо мэдээлж байна л да. За хөгжиж буй орнуудын 70-100 сая хүн нэг ядуу тэгээд Англид өртгөөр дэлхийн хэмжээнд нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүний орлогын хэмжээ гэхэд 3.6 хувиар буурна гэсэн юм тооцоолыг болов гаргаж ирж байгаа. Дэлхийн улс орнуудын 90% нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ буурах юм төсөөллийг болов бас зарлсан. Энэ 1870 оноос хойш одоо хамгийн өргөн хүрээг амарсан эдийн засгийн уналтыг бий болгохоор байна гэсэн ийм төсөөллийг бол зарлж байна л да. За сөрөг нөхцөл байдал ингээд цаашаа үргэлжлэх юм бол дэлхийн эдийн засгийн хэмжээ 2020 онд 8 хүртэл хуваар хөгжиж буй орнуудын эдийн засаг 5 хүртэл хуваар агшиж болжгүй гэж анхааруулж байна. А дэлхийн одоо ажилгүйдлийн төвч нь 2019 он 5.4% байсан бол 2020 онд 9.2 болж та хурц өсгөр ийм нөхцөл байдал дэлхийн хэмжээнд ингээд үүссэн. Манай ч гэсэн одоо маш их хүнд нөхцөл байдал одоо үүссэн. Тэгэхээр эндийг одоо энэ засгийн газар тулж сөрж одоо хариу арга хэмжээг авч ажиллах ийм одоо хүнд нөхцөл байдал үүсч. Тэгэхээр мэрэгжлийн хүмүүс одоо энэ тамлагч байгаа нь бол сайшаалтыг дагж тэмдэглэж хэлий. Бүгдээрээ одоо ерөнхий сайдтайгаа хамтарч, их хурлтайгаа хамтарч энэ хүнд байдлаас яаж гарах вэ гэдгийг одоо бид бодох юм шаардлага бол үүсэж байна. Энд харамсалтай нь бас нэг зүйл бол Монгол улсын 30 жил явсан хөгжлийн энэ өнөөдөр арга зам мохортлд орсон. Өнөөдөр одоо ядуурлын төвш 28.4%, зарим газар одоо 40%, өршлөх чадрын үзүүлэлт 102 орноос 88-д, гадаа дүүр 30.7, 19 оны нэг минут за одоо мөхөгийн оюун ч нэг минут авахгүй. Танилцуулгаач. За ерөнхий сайдын сонголтын төндтгэлтэй хандж байна. А өнөөс гадна энэ хүмүүс хэлэхэд энэ